хөгжлийн асуудлаар олон хөтөлбөр бодлогын баримт бичгүүд гаргасан боловч яамд ажлын уялдаа холбоогүй байдал төсөв хөрөнгийн тэгш бус хуваарлалтаас хамааран бүрэн хэрэгжиж чадахгүй байгааг үндэсний дээд хэмжээний чуулга уулзалтанд оролцогчид сануулж байна. Цаашдаа хуваам хөгжлийн бодлого хэрэгжүүлэх бодит боломжийг бүрдүүлэх шаардлагатай гэж төр нийгмийн зүтгэлт иргэний нийгмийн байгууллагын төлөөллөлүүд үзэж байгаа юм а. Үндэсний дээд хэмжээний чуулга уулзалтыг улсын хурал засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын хуваамын сан хамтран зохион байгууллаа. За Монгол улсын хувьд хүн ам хөгжлийн бодлогыг нийгмийн эмзэг хэсэг рүүгээ чиглүүлэх нь чухал асуудал болоод байна гэдэг дээр үндэсний дээд хэмжээний чуулганд оролцогсод байр суурь нэгдэж байна. Хамгийн гол нь төсвийн тэгш бус хуваарлтыг өөрчлөх, эдийн засгийн үр ашгийг хүн болгонд тэгш хүртээх бодлогыг хэрэгжүүлэх шаардлагатай тухайд чуулга уулзалтын үеэр яригдлаа. Монгол улсын хувьд хүн ам нь өсөж байгаа нь эхийн эндэгдэл нь буурч байгаа. Цаашдаа эрүүл мэндийн болон боловсролын салбарын төсвийг нэмэгдүүлэх хэрэгтэй гэдгийг үндэсний дээд хэмжээний уулзалтанд оролцогсод хэлж байгаа. За харин хүн амын хувьд эдийн засгийн өсөлтөөс тэгш хүртэж чадахгүй байх гэсэн үг биш юм. Хамгийн гол нь эмзэг хэсгийнхэнд үр ашгийг нь илүү хүртээх ёстой. Жишээ нь эхийн эндэгдэл өндөр байгаа баруун аймагуудад төсвийн хуваарлтыг нэмэгдүүлэх, бас хүсээгүй жирэмслэх юм уу бэлгийн замын өвчлөлийн эсрэг тэмцэх үйл ажиллагааны задал төсвийн санхүүжилтийг нэмэгдүүлэх шаардлагатай гэж нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн суурин төлөөлөгч хэлж байна. За улс орны хөгжлийг зөвхөн эдийн засгийн өсөлтөөр биш хүн амын хөгжлөөр нь хэмждэг болоод байна гэж үндэсний дээд хэмжээний уулзалтанд оролцогсод тодорхойлж байна. Цаашдаа хүн амын хөгжил рүү бодлогоо чиглүүлнэ гэсэн тайлбарыгч салбарын яамны төлөөлөл хэлж байна. Орлогын тэгш бус байдал, ажлын байрны хөрөлцөө юм уу? Цалингийн хөрсөн муугаас дундаж давхаргын зарим хүмүүсийн амьдрал доройтлох хандлагатай байна. Үүний дотор хөдөлмөрийн эд насны хүмүүс болох дундаж насныхан зах зээлийн эрсдэлд өртөж ажилгүй орлогогүй болох магадлал өндөр байгааг анхаарах цаг болжээ. За цаашдаа хүн ам өсөхийн хэрээр нийгмийн ачаал нэмэгдэнэ гэсэн тайлбарыгч уулзалтанд оролцогсод өгч байна. Ирээдүйд үүсэх тухайн нөхцөл байдлыг харгалзан нийгмийн салбар хүн амын хөгжил рүү чиглэсэн төсвийн хөрөнгө оруулалт санхүүжилтийн хэмжээг нэмэгдүүлэх, тодорхой хэмжээний хуримтлал бий болгоход анхаарах шаардлагатай тухайд ч яригдж байна. Бусад орнуудын туршлагыг авч үзэх ёстой. Жишээлбэл Норвег бол пеншн фонд гэж фонд байна. За мөн баялагын тодорхой хэсгээс бид нар бол ирээдүйн шигэлсэн сан байгуулах юм арга хэмжээнүүдийг бол авж болно. За иргэний нийгмийн байгууллагын зарим төлөөллийн хувьд охид эмэгтэйчүүдийн эсрэг бэлгийн хүчирхийлэл нэмэгдэж байгааг сануллаа. Энэ байдал дүгнэлт хийх, хүүхдүүдэд эрүүл мэндийн боловсрол олгохоос бүх ажлаа эхлэх ёстой гэдгийгш үндэсний дээд хэмжээний уулзалтанд оролцогсод хэлж байна. Хүчирхийлэлд өртснийхэн дараа сэтгэл зүйн зөвлөгөөх, анхаарчны тусламж үзүүлэх тийм асуудлууд дээр анхаарлах нь зүйтэй боловч нэг номерт бол энэ урьдчилан сэргийлэх маш чухал байгаа маа. Бид нар нэг хичээлээр л эрүүл мэндийн боловсрол, бэлгийн боожилт, нөхөн өрчихөө гэж ингээ яриадах нь бол шинжлэх ухааны мэдлэг метр одоо хүүхдүүдэд тусдаг. Тийм учраас маш энгийн замаар хүүхдүүдэд хүрэх. За нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн мэдээллээс үзвэл 2000-аас 2010 оны байдлаар Монгол улсын нийт хүн амын жилийн дундаж өсөлт 1.5% та байна. Харин эхийн эндэгдэл буураад байгаа. 2011 оны байдлаар няраа эндэгдэл 1000 амьд төрөлт тутамд 16 байна. Хотын хүн амын тооны хувьд нийт хүн амын 43% та тэнцэж байна. Цаашдаа 2040 он гэхэд хүн амын тоо нийтдээ 3 сая 940 мянгад хүрнэ гэсэн тооцоог мэрэгжлийн байгууллагууд гаргасан байна.